Монголын уламжлалт анагаах ухааныг хөгжүүлэх тухай зарлигт өнөөдөр гарын үсэг зурж байна. Монгол Улсын ерөнхийлөгч Ухнаагийн Хүрэлсүх танд уламжлалт анагаах ухааны нийт эмч мэргэжлийнхээ өмнөөс халуун талархал илэрхийлье. За, энэ зарлиг гарснараа уламжлалт анагаах ухааныг хөгжүүлэх хүч өгөх чухал шийдвэр гарлаа гэж үзэж байгаа. Монголын уламжлалт анагаах ухаан бол 5000 жилийн түүхтэй анагаах ухаан. Уламжлалт анагаах ухаан бол Монголын ард түмний бий болгосон асар том өв соёл. Монголын уламжлалт анагаах ухааны тогтолцоо бий болох анхны суурийг тавьсан 345 жилийн ой дохиож байна. Энэ зарлиг хэрэгжсэнээр Монголын уламжлалт анагаах ухааны ирээдүйн хөгжилд маш том одоо чиг хандлагууд гарч ирж байгаа. Уламжлалт анагаах ухаан маань дэлхийн хүмүүсийн нээлттэй эмчлүүлэх боломжийг одоо нээж өгч байгаа ийм том боломж гэж бид харж байна. Ерөнхийлөгчийн одоо зарлиг гарч байгаа явдал бол холыг харсан мэргэн одоо ухаан байна гэж бол бид бүхэн одоо маш их талархалтай хандж байгаа. За, энэ зарлиг бол үнэхээр одоо Монголын уламжлалт анагаах ухааны шинэ сэргэлтийн шинэ эрин үе эхэлж байгаамаа.